Москов энийг аммаар байна. Альпагийн энийг аммаар байна. Тэгээ бас энийг аммаар байна. Гэтэ саяны хоёр илүү хурдан авахыг хүсэж байна. Нэг иймэрхүү. За илүү матч болтохын төлөө дээ. За матч болцсон. Удаан хүлээснээс матч нэг юм алдах гэж дээ. Одоо тэр би ер нь бодохдоо мета jungle одоо хаяад альпа авах гэдэг юм бас амар асуудал нэг байгаад байна. Тэр зүгээр авна. За альпагийн эсрэг нь бол хурдан хөдөлгөөн төр бол би бол амар ялгаатай гэж бодож байна. Яа, би Фэний Хаябуса суйгуурыг бүр хаяат. Яа, хаяат альпа авах гэдэг амар. Амар эрсдэлтэй. За яг үзүүд Грэнжер лөө. За энэ энэ альпагийн сүрлэг нь гэж ихтэй. За сүрлэгийн хувьд бол альпад бол би бол 10-аас 10 онол үнэхээр сүрлэг харагдаж байна. Гайхалтай. Дэрчгүй шүү. Дара дара дара. Legends game бол үнэхээр сүртэй гэж надад байгаа байдал нь хайртай. OMG сүр жавхлан гэж ихтэйхэн. Зайлцсан XP тэрэ бадан XP бадан гэлгүүдээ дээ. Тэгээд хайлаас нэраа ер нь бол айлаас мета гэвэл Фэни мета бадан гэдэг бас мета бол метарчин. Нэг тиймэрхүү байна. Йоо, энэ гал нь ямар ямар. Би жаас нэг графика жоохон буурлцаа болохоор ми харж байгаа. Графикээс X X бүр амар юм байна. Гайхалтай. Йоо яа. Би бол тийш оромоор байна. Инфог болохоор жоо хэцүү хүн байна. Тэгэд энийг авчаад би шууд доошлээ да. Тэгээс jungle дээр ер нь бол ингээд голдон хурдан фармдах хэрэгтэй. Энэ дан ганц альпагийн legend review гэх солиоос те. Тэгээ энэ ингээ ороод ирвэл ингээд чухал мөчүүдийг ингээ байнга ашиглах хэрэгтэй guys. Ер нь л ашиглаад явчих хэрэгтэй. За ингээд би айлын фэнигээс 2 крабар илүү болчлоо. За фэни бол улаагаад гэлээ энүүр ингээд тойрж байгаа л түүртэл орч. Баф нь одоо 10 секунд түүртэл 3 секунд дараа ирнэ гэхээр фэний бүлээгөө түүртэл орж ирэх нь хэцүү гэсэн чинь фэн бүр дээр явж гин. Тэгэхээр түүртэл авч шууд бүлүүр нараа. Баг бүлүүр нь авах гэсэн байтал фэн ирэх юм болов. За бүлүүг нь эзэнэ. Харин айлын фэн эсрэгээр миний бүлэг авсан байх магадлалтай. Яг зөв. Хэрэглээ алдчихъя. Бүлэг авч чадсангүй гэхдээ фэнийг нэлж чадлаа. Мид дээр манай мид маань унаад өглөө гэж. Сабтэрт зөв баклах байсан да. За баданг гэдлээ дээрлэх би дээрлэх нь. Бадангийг би доош очиж дээрлэх мэр байна. За. За баданг нэг гарч ирэхгүй юм те. Намайг таны харж бол ингээд айлын корус айлынхаа одоо айлын талын ингээд jungle-ын булаагаад тэр нь аваад байх хэрэгтэй. Энд заарч ирсэн шууд эндээс за ингээд барьчих та. Манай Матилд бол амар кил авдаг. Энийг шууд retribution дараа хөөчлөлтөө. Тэр бүртэн дарахгүйсэн ч манай Селена онцсон. Би бүр ямар ч kill авахгүй. Би бүр амар өрдөлтөй тоглоод байна. Яна миний kill ийг булаагаад байна уу? Гэтэ явц дундаа л алдаад kill аваад байна да манай хүмүүс. Kill бол нэг чухал юм биш. Эндээс манай хоёр recall явагдаж байна. Friendly байгаагийн шинж. За Piercer авал тэр миний хамаагүй самааргүй байна. Юунаас нэг Sky Piercer-аас аав гэж зөвлөхгүй guys. Sky Piercer ч бас нэг амар аваад байхаар ч item биш юу. За за ер нь Alpha ч Invade-н дээр аим хүчтэй болохоор би бол Invade тасралтгүй хийж байна. Invade-г бол Virage юм. Орж ирэхгүй шүү дээ. За хойно бадан дээр тавал байна да. Би гоё базаад өгөл манай халах юм болов уу? Тэргээгээл завчих манай Грэнжер. Би шорч. За айл баг ирэхгүй бах уу биш л тагаар л. Тэнд манай дээр ийм юм онцсон байгаа даа. Оо nice. Нэг шууд яалаа. Юус ингээл бадалтай гэдэг. За мэдэн фликер гоо. За фэний бүлэр бүлэр төрсөн. Тэг бүлэг авахгүй. Маа фэн яа хэцүүлтэй яхаар байлт нь альпа ингээ байн гол байдаг л. За жоохон сайдаараа бүртлэх хэрэгтэй байна. Спадан за би энэ хавчаад энэ зангли авчаад дахиад энэ клэр бас зангли хийж байгаа үед ингээд 5 минут өнгөрцөн үед ингээд XP лэнийхээ цэгийг клэрдээд бүртлээд өгөх хэрэгтэй байдаг шүү. Окей. За энэ skin ий хувьд бол угаасаа ярих юм бол алга. Бонхинаас. Тэр nice байгаа тул за би үнэлгээ өгнө. За үнэлгээ үнэл хэрэг үнэхээр үнэлгүй би Альпагийн skin дандаа Альпа бас өөртөө гоё skin байдаг. Lucky box л хуучин time limit би гэсэн нэр skin бол тасарсан skin. Энэний нүмерэг мөмөрг нь бол бүр арай л. Энийг баацчил тань яагаад ингэж байна. Би өгөхгүй шүү дээ. Юм чинь давна шүү дээ. Тэгсэн чинь манай хүн өгөх гэдэг лөө. Өөх. Натаа зүгээр хэрэггүй шээ. Да. За бүлэг нь авцаа. Одоо энэ нэг цохилтын тааврыг хэдлээ авчих хэрэгтэй. Ингээл авчихна. За маа Грэнжер бол гоё тоглоод байгаа. Энэ үлдэх юм шүү. Үлдэх бол хол зогтохгүй байгаа шүү дээ. Oh my god, ямар амар kill авд юм бэ? Oh my god, би бас хүний өрмөнд тий. Хилдчихмээр л шүү дээ. Хоёр ингэж базаж мазаад аа. Үхэд өгөөч. Яа яа өгдөг юм бэ? Йоо. Надад айл нь засаж. Манайхан надад өгөхгүй бах. Kill өгөхгүй бах challenge хий зайтай л байна. За энэ skin бол амар skin байна guys. Та нар бол аваар заяа. Аав гэж би зөвлөе. Аа муухай те. Муу юм дууддаг надад. Загтай зүгээр дээ. Хүн хүний сонирхол мэдэн дээ гэж. Энэ арга ясмаас үхлийн бурхан юм уу яаш. Яа үхлийн бурхан алхаж чинь guys. Үхлийн бурхан. хэрэгтэй. Энд энэ цай орчлоо шүү дээ. Айлч сайн өгч шүү. За одоо Frozen аавна. Би танад Frozen-тэй Alpha-гийн combo хийж харуулъя. За шууд лорд авчих хэрэгтэй. Айлын core нүгцэн. Миний retribution 8 секунд дараа айлаас орж ирэх чадaltaй хэрэг байхгүй. Москва үлдээ явуулах байх. Тэгээ Москва талахгүй. Дээдл энэ шайлтуудыг хэдлээ ингээд юм ингээд хараа. Цэргүүд дээр ингээд унгаад өгөх хэрэгтэй байдаг. Цэргийг бүр хамгаалал. Цэргийн хамгаалал нэг цэрэг ороход л энэ чинь дэлбэрчдэг болохоор энэ ингээд маа цэрэг авах гээд ирж. Миний level 15 болсон шүү. За ингээд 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 дэлтлээд өгөх хэрэгтэй. Лорд дээгүүр явж байгаа шүү дээ. Одоо mid ээр шахаад ороод өгөх хэрэгтэй. Mid ийн tower бол амар чухал байдаг. Би харахгүй. Tower дэмэж авч шүү. Одоо бас mid ийнх mid ээс ингэ дэлтлээд өгөх хэрэгтэй. Nice. Одоо л дэлтлээд өгөх. Дэлтлэх бол амар чухал байдаг. Чухал юм бол маш чухал. Хурд тоглолт хурдан явагдах боломжтой. Манай хүмүүс энд бүр ойлцуулаад одоо би танарт яаж ялтгаал би эсэл хэлбэрт авчт юм уу гэж бодоод байна. За альпа ингэн заяа. Базаж базаад ер нь Frozen авдаг байхгүй юу? Combo нь та таруулаа. Тэгээ ингэн. Гэтэ би аим нэг хүн базчлаа. Гэтэ зүгээр манайхан нөхөн. Нөхөн би бас өөрөө өөрөө өөрийнхөө багийг нөхөн. Нөхөн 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 асуудал байхгүй. Тэг би унлаа сайн хүн болж жүжиглснээс дунд юм байна guys. 7хон 7 SS-тэй. Юу юу юм гэтээ айлч алаад байна тий. Ма Granger damage бол аюултай байна. Москва ороод ирлээ. За Фэни орж ирд манай хүмүүсийг нэргэн дээ гэсэн чинь back элчлээ. За Фэни back л. А би ямар би сүүлдээ тоглоод нь cast хийгээд байна уу? Тэрийг ялгах боллоо. Сүүлд би таа жоохон яаж бадгийг хадтай хэвтэр гэж чивчтэй. За самка миний аваа. Юу энэ бүр амар шүү дээ. Энд нь шүү дээ. Бизнес классаар нисэж байгаа Итали нисэж шүү дээ. Энэ их л амар гандаа. Би график хэсгийг үгтэй график хэсгийг ухад ингэж амар амар aura лаг тий ингээд full aura. Тийм aura тай харагдаж байна. За эндээс Селенагийн маань solo kill орж ирлээ гэсэн чинь алж чадсангүй. Онсон. Дахиад за хэтэрхий чичирж байгаа л үхлээ. Ингэж чичирж огт болохгүй ерөөсөө. Нэг ялангуяа багийнх нь байхгүй гуурч болохгүй. Одоо хамгийн зөв зам бол маа ката өөрөө үсээ гарч зөхдөг болохоор катагаа шууд лорд орно. Юу маа ката амьдарч чадахгүй юм шиг. Манай хүн үлдэд арахгүй амьдарчлаа. Одоо ингээд одоо алддаг хэрэгтэй. Үй үй. За халиус үлээд харсан. Халиус ингэж шууд ингэж дарддаг нь ерөөсөө ингэж бид нарыг удаашруулж байгаа. За айлын blue хөлт аваад тэгээд ер нь энэ lord оор дуусгая да. Лорд дээгүүр явна. Энэ blue хөлт юм. О би хэзээ kill хийсэн вэ? Би kill хийсэн шүү дээ үнэндээ. Яагаад идэл дотлон зүг явчих уу? Идэл нэг орол байгаа юм. За шууд mid ийнхэн tower лж чирхүүд л хоёул нь л унтчих хэрэгтэй. Намайг идэж шүү дээ. За, ингээд Hylos станг болчихж байгаа. Тэр дээр фэний садлах гэж орж байна. Аль хэтэрхий болоод орд үлб ингээд өргөлдөв. Тэгээ ингээд баздаг байгаа. Би бол альпа бол яг цагаад л амар баздаг. Тэгрэл цаашаа баздаг. Гинтийн баздаг болохоор. Дургаатай энийг ингээд, за, ингээд эл юм эм юм болчлоо. Дальше энэ баг дээр. Тэгэхээр ч баг дэлчихдэггүй хаа. За, ингээд дуусч байна. За, ер нь бол нэг Alpha-гийн Legend skin ер нь бол нэг би ихтэй нэг өөрөө Alpha-гаар тоглож тоглох тоглолтдоггүй, ер нь бол аль болох хурдан хөдөлгөөнтэй Assassin-аар тоглох, Assassin-ы тоглох юм дуртай байдаг. Ер нь бол энэ skin-ийг би 10-аас, яг өөрөө хувийнхаа хувийн өнцгөөс 10-аас би 9 7 9 мө 7 өглөө. Ягаад гэвэл би өөрөө тоглодоггүй. Гэтэ Legend гэсэн утгаараа харуул амар гоё эффекттэй байна, таалагдлаа. Ер нь бол nice. Тэгээ энэ skin-ийг авах байгаа хүмүүст зөв хэлэхэд тэгээд тэгэл авахгүй гэдэг байхгүй. Сайн мэдгүй. За, тэгээ ингээд энэ удаагийн бичлэгээ ингээд тусгая. За, баярлалаа. Энэ хүртэл үзсэн хүмүүстээ баярлалаа. Намайг үргэлж дэмждэг хүмүүстээ бас баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзъя.